Халуун байна шүү. Өнөөдөр бас сайхан агаарт гарч явмаар өдөр байна те. Тэгээ би хамтлагийнхныгаа өнөөдөр энд урьсан. Өнөөдөр би агаарт салхинд гарч шорлог хийж идье гэж хамтлагийнхныгаа энд урьчхаад байгаа. Тэгээ урьсан газрын та бүхэн хараа гайхаж байгаа. Маха компани гадаа урьсан. Тэгээ нөхдүүдэд би агаарт гаръя шорлог хийж идье гэсэн бөөн баяр. Өө тэгэлгүй юм яв яв очи очи гэж. За өдөр сайн уу? За юу. Юу байна да? За янзын уу? Янз янз. Аа. Гоё өнөртөж шүү. Өнөөдөр бас Махан импексийн гадаах энэ аялал парыг одоо урилгыг хүлээн авч үзэж бас манай ерөнхий шорлагч нар бас ирсэнд баярлалаа гэж. Баярлалаа. Ирсэнд баярлалаа. Тий. Гол нь нөгөө нэг одоо манай хамтлагийн инх хоёр өөрт мянган буу. Мянган буу Бөөскө хоёрт л би ер нь маш сайн ойлгуулъя гэж бодоод байгаа байхгүй. Хамгийн гол нь нөхдүүд бол за би шорлогод авчи. Би махан авчи, би махан амталчи гэж явдаг. Яг үнэндээ бол би нөхдүүдэд шорлог гэж ийм байдаг юм аа гэж нэг үзүүлсэн. Тэгээд ирэхээр нь сайхан шорлог морлог амтлах хөө. За. За энэ энд юу хийж байгаа? Агаарт гарч байна. Ерөнхий огш. Агаарт гарч шорлог хийнэ мийнэ гэж яриад байсан чинь. Яагаад энэ махын пикс яшаа түрээд эндээс мах цагаан авах гэдэг юм уу? Энд л одоо агаарт гарч байгаа юм аа. Шорлог идэх үү? Гахай нь байна, хонь байна. Аль нь идэх юм? Энэ одоо шууд шарчихсан байгаа юм уу? Үгүй. Мах нь бэлдчихсэн байхгүй юм. Бэлэн шорлог гарсан биз дээ. За. За үлзий нэг энх хоёрт нэг юу яач. Хонь энэ өгч. Энэ угаас хонь шарж байгаа юм уу те? Хм. Хонь. Мм. Ямар зөөлхөн. Гоё гоё. Энэ яагаад юм зөөлхөн болж байна? Энэ гахай энэ. Э? Одоо энэ нөгөө нэг жинхэнэ нөгөө нэг шорлог дардаг аргаар. Шорлог дардаг аргаар. Тий, үйлдвэрийн аргаар дараад. Үйлдвэрийн аргаар дарсан. Мм. Аймаар зөөлхөн байна те? Гахай муу гоё юм. Тийм. Одоо гэртээ дарахаар нөгөө нэг хүмүүс ч дарж чадахгүй буруу дардаг ч юм. Тэгээд хатуу болоод. Манай хүмүүс бол замаараа хүнсний захаас аваад тэгэл шууд шордсон шүү дээ цаад хүн чинь. <laughs> Одоо энэ чинь бүр амар болчих واخ. Бид нар ч мах аваад шулаад нөгөөтгөө амтлаад өдөржингөө оройжингоо юм болно. Маргааш нь гол дээр дахиад шордоно. Энэ бол шууд худалдаж аваад. Тийм шүү. Аваад явчих юм байна тий. Нэгээс 10 шорлог гарч иж байгаа гэдэг чинь нэг Хангалттай. пакетаас хангалттай. Хангалттай. Манай шанхаа шунхаа ажиллаж юу? Шанхаа шунхаа. Наа чинь. Э, Агаар салхинд гаръя гэсэн чинь махын бэксийн гадаа гарсан байна тий. Аа. За. За Өсгөө чи шорлог хийдэг хүн. Махын пиксээс ийм шорлог гаргасан байна. Аа. Хонины мах, гахай мах. Амтлаад Амтлаад үзлээ. Бэлэн шууд шорлоод шарна. Гоё юм байна. Ёстой гоё. Шууд аваад агаар гарахдаа шууд Тий. Пакеттай гараад ирж байгаа. Тэр цаана цаамаа үзүүлтэй. Тэр. Наад чинь заяа бэлэн ерөөсөө амталсан байгаа. Ер нь бол ийм гоё юм гарсан байна. Одоо чи зовох хэрэггүй болсон. Яг энэ нөгөө сезон ирж шүү Тий, дээ. харин. Аялын сезон. Тий. Аюу гоё байхгүй ерөөсөө. Ингээ хэдэн Энэ одоо пакетыг тэгээд авч байгаа. Савлахдаа яг ингээд жигтэхийн хэмжээтэй хэрчээд савлачихсан болохоор нэг нь түлэгдээд нэг нь түүхийрээд одоо тийм гэсэн ойлголт байхгүй. Зөв зөв. Зузаан нэмэр Яг жигтэхэн тий. Тэгээ энэ чинь амталсан гэхлээр чинь бүр гоё байгаа. Наа чи амар гоё юм. Сайхан шорлог чинь томсон харагдах. Гоё. Аа. Тэртний том том дайчин чинь ерөөсөө махаа идэхэд энийгээ юм. За сайн байцгаана уу. Шорлог амттай байна уу? Амттай. Намайг За за. За. Өөрөө чинь шорлогийг идээ сууж байна. Урин дулаан цаг ирлээ. Хүмүүсийн шорлог хийж аягүй их асуудал боллоо. Тийм ч одоо энэ шорлогийг үйлдвэрийн аргаар манай Махын компани шийдэж өгсөн байгаа. Ер нь манайд чинь ер нь ийм пакетлсан одоо ийм бэлэн ингээ бэлдсэн шорлог ер нь Ер нь Монгол байхгүй хаа. Ер нь манайх л анх гэдэг чинь гэсэн юм дээ. Салхинд гарыг шийдлээ. Шууд замаараа дэлгүүр ор. Нүүдэл шорлогоо аваад. Энэ ер нь амтлагчдаа нөгөө нэг үнэрт ургамал гэдэг нэг тийм ургамлаар ер нь Монгол шорлог, нүүдэл шорлог.